За сайн байцгаана уу. Barlow Oral компани худалдааны төлөөлөгч уран дэж байна. За ер нь DSGC бүлдэсэр маань анх 1954 онд CAT маань анх зохион бүтээсэн. Тухайн үедээ бол 25.4 тооны жинтэй 286 морины хүчин чадлын хөдөлгөөртэй хийгдэжсэн ба. Тухайн үедээ бол дэлхийн хамгийн том, хамгийн хүчтэй машин байсан байгаа юм. Тэгэхээр энэ DS бүлдэсэр маань ер нь нэлээд олон жилийн түүхтэй та маш олон жилээр техникийн шинжилгээ хийгдэж байгаа. За CAT-ийн DS бульдозер маань D10 болон D11 загруудынхаа хамтаар уулуурхаан ангил багтаж явдаг ба энэ ангилынхаа борлуулалтынхаа хувийг бол 50% нь DS загвар маань эзэлдэг. Тэгэхээр DS загвар маань ер нь хамгийн өргөн хэрэглээтэй бульдозеруудын нэг байх нэ. Ер нь дэлхийд дахинд борлуулалтаараа 50% нэцэлдэг бах нь CAT-ийн бүлдэсрууд та. Монгол улсад сүүлийн 15 жилийн байдлаар CAT-ийн бүлдэсрууд маань зах зээлийн 38.5% эзэлдэг юм байна. За тийм болохоор энэ дээрх мэдээлэлээс харахад D9 нь маш өргөн хэрэглээтэй ангилдаа шалгарсан загвар болох нь харагдаж байна. За D9GC бүлдэсрийн хэрэглээ болон сонголтын талаар та бүхэн дээр товч танилцуулъя. Ер нь бульдозеруудыг маань дуу тачигчтай хослон ажиллах, экскаваторын уул цэвэрлэх, нөхөн сэргээлтэнд ажиллах, хаягдлын даалан дээр ажиллах, зам барих, соёодох гэх мэт одоо ажлын онцлогуудад тохируулан ашигладаг. DS бульдозерийн хувьд бол 60-аас 100 тонны авто сонсмол болон 99-93 дуу тачигчтай хослон ажиллана. D10 бульдозер маань болохоор 100-аас 200 тонны авто сонсмолтой болон 93-аас 94 авто сонсмолтой хослон ажиллахад илүү тохиромжтой. D11-ийн хувьд бол 200-аас 400 тонны авто сонсмол болон 94 дуу тачигчтай хослон ажиллахад илүү тохиромжтой байдаг. За ер нь дээрх хэрэгцээ шаардлагад нийцүүлэн DSGC бүлдэсэр нь манай улсын том дунд хэмжээний нүүрс болон алтны уурхайн төслүүдэд маш өргөн ашиглагдж байна. Ерөнхийдөө манай компани хувьд борлуулалтаараа бол DSGC маань ойролцоогоор одоо 70 гаруй ширхэг борлуулагдсан байна. Та бүхэнд одоо хэрэглээ болон сонголтын талаар ярьсан бол одоо ашиглалтын талаар товчхон танилцуулъя. Ашиглалтын талаар ярихад бол Caterpillar-ийн зүгээс төрөлтийн арга барилын нэг 3 арга барилыг зөвлөдөг байгаа. Нэгдүгüүрт нь front to back гэсэн төрөлтийн арга байгаа. Дараагийнх нь бол back to front. Тэрийн дараагийнх нь бол pull pass гэсэн. Энэ бичлэгнэр одоо ингээд харагдчихэ. За хамгийн ихний энэ front to back төрөлт нь бол налуу газар уулын уруу газар төрөхөд илүү тохиромжтой. Ийм их үед ийм төрөлтийг ашиглавал илүү тохиромжтой гэж зөвлөдөг байгаа юм. Дараагийнх нь бол back to front гэсэн төрөлтөө энэ бичлэгэн дээр харагдчихэ. За энэхүү төрөлт бол уулын өксүр юм уу өксүр газар төрөхөд ийм тохиромжгүй шүү гэж зөвлөдөг байгаа юм. Caterpillar-ийн зүгээс. Дараагийнх нь бол энэ pull pass гэдэг байна. За эдгээр гурван төрөлтийг бол тухайн ажлын онцлог уулын ажлын нөхцөл байдлаа тохируулан бол алийн чилүү ашиглах боломжтой. За эдгээрээс хамгийн одоо ашигтай үр бүтээл өндөртэй төрөх арга барил нь бол front to back гэсэн төрөх арга барил байна. За DSGC дээр DSR-тай харьцуулахад одоо нэлийн хідэн сайжралтууд хийгдсэн байгаа юм. За эдгээр сайжралтаас нь тав хүндээ танилцуулъя. Хөдөлгөөрийн хувьд бол 3408C гэдэг хөдөлгөөр маань өмнөх загвар дээр адилхан байсан. Дээр ер нь ганц хоёр өөрчлөлт орсон байгааг би дараа нь тайлбарлаж хэлье. Жингийн хувьд бол 48.7 тонн байснаас 49.4 тонн болж нэмэгдсэн байгаа. Түшний банкны хувьд бол багтаамж нэмэгдсэн. Өмнө нь 889 литрийн багтаамжтай байсан бол одоо 963 литрийн багтаамжтай болсон байна. За түшний банкны багтаамж нэмэгдэнэ гэдэг маань нэгдүгüүрт бол одоо тасралтгүй ажиллах хугацаа нэмэгдэж байгаа юм. Хоёрдугаар гол давуу тал маань одоо хазгай газар ажиллахад түш тасалдахгүй байх одоо гол давуу тал бол нэмэгдсэн байгаа маа. За ардитерийн хувьд бол өмнөх DSR загвар маань AMOX буюу Advanced Modular Cooling System гэдэг хөргөлтийн системтэй байсан. Энэ нь бол тусдаа сэгцөхий 10 ардитераас бүрддэг байсан. DSGC загварууд дээр бол сайжруулсан хөнгөн цагаан хийдтэй болсноор илүү бат бөх зөвөрлөлтөд төсвөртэй мөн дулаан солилцох чадвар нэмэгдснээр хөрөх чадвар одоо өмнөхөөс сайжирсан байна. За бас нэг сайжруулалт нь бол хөдөлгүүрийн сенсэн дээр гарсан байгаа юм. Өмнөх DSR загвар маань бол ирмэнэн дамжуулахта сенстэй байсан. DSGC загварууд дээр бол гидр
удирдлагатай системтэй болсон. Энэ нь бол халуун үед хөргөх чадвар, хүйтэн үед халах чадвар нэмэгдсэн. Энэ нь бол маш том давуу тал болсон байгаа. За, хөдөлгүүр дээр бол түрүү хэлсэн 3408C дээр нэг хэд хэдэн давуу талууд үүссэн байгаа. Шинжлэгдсэн байгаа. За, үн дээр бол үйлчлэгээний зардал багассан байгаа. Засруулхийн зардал. За, засруулхийн зардал хэрхэн яаж багассан бэ гэхээр өмнө нь бол хөдөлгүүрийн тосны шүүр 2 ширхэг байсан. А одооныхоо загвар дээр бол түвшний шүүр, тосны шүүр 1 ширхэг болсон. А түвшний шүүр болон агаар шүүгчийн хувьд хэмжээ нь томорч шүүх чадвар нь сайжирсан байгаа. За, энэ слайд нэр бол ингээд хөдөлгүүр дээр шинжлэгдсэн өөрчлөгдсөн хэсгүүдийг ингээд шараар харуулсан байна. Ер нь уул уурхайн тоногт хөрөмжүүдийн хувьд бол оператрын аюулгүй болон тав тухтай байдал дээр маш их анхаарсан байдаг. Үүний адилаар бол манай D9GC загварын бульдозерын дээр бас энэ байдал дээр маш их анхаарсан. Одоо оператрын кавины битүүмжлэл маш сайтай. Одоо тав тухыг бас анхаар зохион бүтээгдсэн байгаа. Үүний нэг жишээ нь оператрын суудал маань 15 градусын эргэлт бүхий байдаг. Энэ нь бол урд болон хойд ажлын багцуудыг харахад эргономикийн хувьд бол маш цохимжтой байдаг. За, бульдозер нь өндөр ачаалттай, хүчтэй дөргөлттэй нөхцөлд ажиллах зориулалттай техник тул үндсэн рам нь бүтцсэн хийцийн хувьд маш бат өгөх байх нь чухал байдаг. Кат ч гэсэн үүн дээр анхаарат катын арам нь бол цохилт болон моментийг шингээж авахар их бий зориулагцоо дарамтай байдаг. Энэхүү арамыг нь бол өндөр хатуудтайгаа ангаар хийгдсэн байдаг ба арамны үндсэн хэсгүүдийг тасралтгүй цоох технологиор боловсруулсан байдаг. Мөн арамны үндсэн одоо хийц нь бүтэн тэгш өнцгт хэлбэртэй хязгаартайгаар байдаг. Одоо энэ дээр суурилсан одоо хөдөлгүүр трансмисс хийдэг ангиуд нь ямар нэгэн одоо суурилуулалтын хувьд инженерийн алдаагүй байхаар цохон бүтээгдсэн байдаг. За, дараагийн сэдв маань бол ер нь катерфиллер нь маш олон одоо бусад үйлдвэрлэгчийн хувьд бол харьцуулахад маш олон одоо инженерчлэлийн давуу талтай байдаг. Жишээлбэл гурвалжин гинжгээл тавхан бүгдээр нь мэддэг. За, ер нь хүн болгоны мэддгүү нэг анзаарахдгүй ганц нэг зүйлээс танилцуулъя л да. Дээрийн нэг нь бол одоо энэ таглинг уу юу н хутхны холбоос байгаа юм. Энэ хутхны холбоос нь бол катерфиллер нь бол одоо арам бол арамнаас одоо хутхтайгаа холбогдсон байдаг. Энэ зурган дээр харагдаж байгаа та бүхэн бусад үйлдвэрлэгчийн хувьд бол арамнаас биш хажуудлахын гойноос хутхтайгаа холбогдсон байдаг. Энэхүү одоо холбоос нь их бий дээрээсээ шууд холбогдохын давуу тал нь бол жолоодлогын хувьд бол хивийн байдлыг хангаж одоо ийш тийш нь хазаахгүй байдаг. Хутхны гойнд холбогдохын дутагдaltaй тал нь бол жолоодлох тогтворгүй болох хутх нь хоёр тийшээ савлах хөдөлгөөн ихсэх. Одоо мөн хутхны одоо холбогч пайс гэдэг манайха одоо алим гэж ярьдаг. Энэ нь бол одоо бас түргэн илэгдэх нэг шалтгаан болдгоо. За, хутхны хувьд бол бүтээмжийн чадлыг дээшлүүлэх зорилгоор бүтээгдсэн ECU буюу хагас үнэрсэл хутгаар тоноглогдсон байдаг. Энэхүү хутхны багтаамж нь 13.7 м куб байдаг. Хутхны өнцг нь бол ер нь хатуу материалд эрийг хүчтэй нэвтрэх, илүү хүчтэй нэвтрэх боломжоор инженерлэгдсэн байдгаараа давуу талтай. Мөн одоо дээд зэргийн ачаалттай үед гулзалт болон мушгиралтыг эсэргүүцэх чадвар өндөртөөр зохион бүтээгдсэн байдаг. За, энэхүү давуу талууд нь бол машины бэлэн байдал болон гүйцэтгэлийг алдагдуулахгүйгээр элэгдэл төсвөртэй ажил гүйцэтгэх чадварыг нэмэгдүүлэх байдлаар бусад үйлдвэрлэгчээсээ давуу талтаар зохион бүтээгдсэн байдаг. Уул уурхайн тоног төхөөрөмжийн хувьд бол бэлэн байдал хамгийн чухал байдаг. За, бэлэн байдалд нь бол тоног төхөөрөмжийн чанар болон тухайн дилерийн чадамжаас бол шууд хамааралтай байдаг. За, тухайн тоног төхөөрөмжийн чанар гэдэгт нь бол тоног төхөөрөмж нь найдвартай бат бөх байх ёстой байдаг. Дилерийн чадамж гэдэгт нь тухайн тоног төхөөрөмжийн сэлбэгийн бэлэн байдал болон үйлчлэгээний чанар, тухайн үйлчлэгийг үзүүлэх одоо бэлэн байдлаас шууд хамааралтай байдаг. За, бидний хувьд бол сэлбэгийн агуулах үндсэн хоёр сэлбэгийн агуулахтай. Нэгдүгээрт Улаанбаатар хотод нэг агуулах байгаа. Тухайн агуулах нь 2000 м квадрат хэмжээтэй. Өмнө нь цогцсон салбарт маань GDC-гээд нэг агуулах сэлбэгийн нэг агуулах байгаа. Тухайн агуулахын хэмжээ нь бол 5000 м квадрат. Эдгээр агуулах тус бүр нь 20-30 мянган нэр төрлийн сэлбэг бол бэлэн байдалтай байдаг байгаа. Катерфиллер нь тоног төхөөрөмжүүдийнхээ борлуулалтыг одоо дилерийн сүлжээгээрээ дамжуулан борлуулдаг байгаа. Одоо дилерээр дамжуулахын одоо давуу тал нь бол мэрэгжсэн үйлчлэгээтэй уян хатан шийдэлтэй байдаг. Манай Барлаа Орл Монголиагийн хувьд бол
дэлхийн чихт нийцэн Эдэнс сэргийн засварлах төвтэй гэдгээр одоо хамгийн тав дамжлага юм. А мөн Улаанбаатар болон өмнө говийн цогцтсийн салбарт бол сэлбэрийн агуулгатай байдаг. За ингээд бүтээл өндөртөө танил DSGC загвар маань ашиглахад хялбар засвар үйлчлэгийг хийхэд энгийн эдийн засгийн хувьд хэмнэлттэй үйлдэлсэр юм а. За анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа. Барлав World Mongolia.